нэг юм асууж байна. 2020 оны жижиг дунд хөгжүүлэх сан төсөв төсөвлөөгүй те. 21 онд бас л одоо хоосон багш шиг байна л да. Тэгэхээр ер нь ингээд төсөв төсөлхгүй байх нь зүйтэй юм уу? Жижиг дунд үйлдвэрлэлийг ер нь дэмжих шаардлагатай юм уу? За жижиг дунд үйлдвэрлэл гэдэг бол 1.5 тэрбум төгрөгөөс хүртэл орлоготой компаниудыг тооцож байгаа. Хамгийн чухал асуудал бол хөдөлмөр эрхлэлтийн одоо сан. Нэгсэндээ бол бичил бизнес эрхэлж байгаа одоо аж ахуй нэгжүүд дээрээс нь одоо өрхөө үйлдвэрлэгч нар байж та. Тэр өрхөө үйлдвэрлэгч нартаа мөнгө төр хөрөхгүй бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэдэг чинь цаанаа болохоор том компаниудад зориулж байгаа байхгүй юу? Жижиг дундын компани гэдэг чинь. Жижиг дунд SME гэдэг чинь Short Medium Enterprise гэдэг чинь Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулиар энд чинь тэр нөгөө ойдл хийдэг нөгөө өрхөө үйлдвэрлэл хийдэг хүмүүс чинь зээл авах ямар ч боломж барьцаа шаарддаг. Өрхөө үйлдвэрлэгч жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихийн тулд энэ хөгжлийн санг байгуулсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санг бид нар буруу ойлгоод байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас яг тэр бичил бизнесийнхэн зээл авдаг. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас одоо Монголын ихэнх компани бараг 65-6% таа байгаа шүү дээ. Энэ компаниуд зээл авдаг. За дараа нь бол гарааны компани. Гарааны компани гэдэг бол оюуны өмчийн эрхийн хамгаалалт хийгдсэн технологийн агуулмжийн гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниуд энэ гарааны компани. Ингэж ялгаж өгөхгүй болохоор жижиг дундад зээл авъя гэхээр барьцаа шаардчих. Нэг тэрбум төгрөгийн зээл авж байгаа хүн багада 5-6 тэрбум төгрөгийн одоо үл хөдлөх хөрөнгө ч юм уу ямар нэг юм барьцаалдаг. Тэгэхээр энийг хэн барьцаал зээл авах вэ? Ийм том босготой учраас энийг давхгүй. Энийг том компаниуд л авч байгаа. Тийм учраас аль болох хөдөлмөр эрхлэлтийн дэмжих сангаа илүү хөгжүүл, бичил бизнесээ дэмжих, худалдаачдыг дэмжих, одоо санг байгуулах, худалдаачдынхаа хуулийг гаргах энэ байдлыг шилжих хэрэгтэй гэж би бодож байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд төсөв одоо хуваарлах шаардлагагүй гэж үзэж байгаа юм тийм. Кодод шаардлагагүй биш, шаардлагатай. Гэхдээ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан дээр мөнгө хуваарлах шаардлагатай. Гарааны компаниудыг дэмжих вэнч хөрөнгө оруулалтын санг байгуулах ёстой. А ингэжиж сегмент сегмент болгон зээл олгохдаг. А тэрнээс биш зөвхөн одоо бид нэр жижиг дунд гэхэд л оо энэ нөгөө биднэрт олгохдох зээл гэж худалдаачд одоо үзээд нь штэ. Гэтэл тэр хүмүүс ч барьцааг нь дийлэхгүй байна. Дээрээс нь тэр босхойг нь давхгүй штэ. Тийм учраас худалдаачдыгаа дэмжи, өрхөө үйлдвэрлэгч нараа дэмжи. Сангуудын зарцуулалтуудыг тодорхой болгохгүй бол яг зорилт бүлэгтээ хүрэхгүй байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд мөнгө хуваарлах нь зөв. 18 онд их хэмжээний мөнгө төсөвлөцөөд тэгээд түүнээс хаш ер нь бол жижиг дунд хөгжүүлэх санд мөнгө төсөвлөөгүй гэж яригдаад байна. Төсөвлөөгүй гэдэг юм бол байхгүй, төсөвлөгдөж байгаа бах. Одоо энэ юуг нь хараа төсөв. За 2020-2021 онд жижиг дунд хөгжүүлэх сангийн санд одоо мөнгө төвлөрөөгүй, төсөвт суулгаагүй байна гэсэн юм асуудлыг ярьж байгаа. За тэгэхээр цаашид мөнгө төвлөрүүлэх ёстой юу гэдэг байр суурийг тодрууллаа.